真的。Водка! Шараар орж ирж байна да. Winter Secret л орсон. Эпист. Араас чи. Хоёроо араас чи. Водка шаад уу. Тийм илүү үстэй шүү. Порто ор гэж хэлвэ. Залаа хүмүүс оролт яа олгүй. Хасаа хурдан хүмүүс оролтаа. Хүмүүс хурд оролтаа ч. Орч штий. Хайра мэйра гараарай. Тэнэ тайра мэйра гараарай. Калашников гар болгоё. Таншуу, таншуу. Калашников тэмүүч хоёр барьс ял. Аа.
Яага нааш ороод байгаа юм бэ гүү алуут минь. Скин хийгээд хийв. Вау. Засаа эргүү алаа урваач. Түшиг ява. Таарч. Ой, тук монстр тань шо. Зарейд игэн, хэсэй. Зарейд игэг, ой. Санаа баг их ям, ягаад им хүнч бэд ял. Ой, хосоа мэсэ рейд игэг өгчээч. Өгчэн баг бэд. Залтай үйв, рейдинг. За. Хойстай асуудан. Агай ой. Энэ яаж анслах уу? Арай ран. Аргуур, аргуур, аргуур. Шараа шагаад орё л ой. Шараа шагаад. Таарат. Томат нэг, томат. Нэг хэвэн. Тик тик. Юу болаа? Хим гарч? Гаднаас. Найс. Хөөс, дахиад нэг байгаа. Каны хэвэн бэ. Нэг гада том ал. Том алга нэг хэвэн. Найс. Лас нэвэн. Стау ээ. Хач, хач, хач. Ама. Китэ шу. Шуулс тэ китэ. Байлч, байлч. Баавар тоглох. Хатар тоглож байна. За, за, за. Ну, гард смок хийчихв. За, билич. А, за, аг ийцэн. Смокгүй бэ. Дахиад нэг байгаа. Би секрет байх хэвээр та. Нэг секрет. Бид
die. Өс хани тэр нөө хийгээд зүг смок хийчихгүй дэ бэста. Трас смок хийрээс واخхой надад. Харин тийм. Икэко. Арга зүгээр орж. Аа гээд ашигтай зүгээр. Андай дэлгэц. Болохгүй лээ. Ушас. What the fuck? I don't do anything. Нэг сайд дээр байгаа. Хач шарж хцаа шарж хцаа. Тинкс гоолаа. Давч тош. Энд апай хоо бро. Стрим хийгээд тавч. Бити тэрийг яриа, бити тэрийг яриа. Гадхаас хоо хийч. Мучин нөө наачих хайч ханда. Та нар яга хоёр цаад хоёр цаад. Батрас бүгд нэг хийсэн. 51. Эй, нэг л очих, нэг л ороо ботчих ой. Тэгэхгүй найс мөхөд өдөрөө ороод өгөхөд. Үйт, юу таша ботцаа. Фэс айтруулаг орцсон. Бэц бэц бэц. А бичараата. Зүтэлч байж бол. Би флашлаа. Оо е. Энд дүн, энд дүн, энд дүн. Бэч ёо, бэч, бэч, бэч. Сайт дээр, сайт дээр. Дэш хийвч. Гэт сайт. Амч дэш хийв, дэш, дэш. Айс. Дэш хийв үтрий өрөө. Байх нь үл. Гүй, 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 нааш. Оп, бич, бич. Фик, фик, фик. Анта. Тэрэст фикт дэвэрэг. Гар... За nice try. Ай чи цаг угаамч би тамира битгий хүмүүсээ яраад байна. Ач цаг хангалттай баг шүү дээ. Сайн нийлж байгаа зөв бэрэг очсон гэж байна. Та ирээгний хүн төнөөлч хоёроо. Тийш биш га малгай хилтэй. Апи авч байна. За. Эй, гэс наа нэг газар суунг энэ тэрэндээ суучих ёо. Зингэрдэг. Яа, юу rap 2. Нилээ тулцаа, тулж авч байна. Нилээ тулж авч байна. Найс. Гадахын нэг уусаа. Гуралаа тэгчих rap. Эй, нэг шатдаг. Та
дор вид дор ар ор ар ор ар ор том алан дээр ч юм шиг сая я харахгүй нэг скопс юм шиг дэр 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 бүр дэр тигсэн гой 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 дак гэж а нэг юм ачиж чи чи ачиж чи тав нэг юм ачи а зас гой сжор та юу авч дарагдсан андра яхав гацара таглаа яваа гү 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 өөр гоо дээшээ гараад орч байна ман кросс эсэ айс вот тэгээд юу хөтлцаа таа юу алчаж болчихсон толцоо байж болно Ано чонса. Ат. Кив онса. Ат спейс дээр сайт дээр бат их. Сайт дээр сайт дээр. Хат хат хат. Айс. Онцоо онцоо. Том ал гарч. Хэмгээс хийж бол. Тэв багш үү. Эсвэл хүйт хийж бол. Тамаа хийн гар. Ано рэптер байгаа тий. Рэпэс араас нэвцэн. Хив байхгүй нэ. За. Бахгүй. Бараг үйд байх та. Да, мен өөр авч мен өөр. Oh my god. Сай сууд ийсо бэст бүр. Харин тий. Я кайхгүй юм даа. Багаар апчих юм даа. Анаса. Атне уутанд. Зүүн талд ах юм уу? Сайтнаас аваад авчих гээх. Grenade!
Тэрэгст явахгүй ш танда. Наад хаалтс нууц ш. Танаас. Ач гаднаа харахааргүй шийдчих шоо байж байна. Красэй чо. Красэй чо. Лас. Сайт дээр нэ. За. Хат дээр. Би чи флаш дээр би. Тийш орох. Бэж л да. Би орохгүй гэж хэлсэн шүү дээ. Та наа наа бэж л да. Би тэр ор. Аа зүр. Том хаалга нэг байгаа шүү. Том хаалга хүн чич. Натаа чууч аа. Занаас ороод ороод. Энд нэг байна. Куч. Хим талтай төр. Хим ортой, хим ортой. Тамира наатхан хаячаад дээл шатаар авирч байгааг нь алдаа бистаа мэн. Би л анзаа битээ орох хэлсэн шүү дээ. Жо октоос тэр рэп цэцүү гэхгүй. Моли жолиг гаргахгүй болно л та. Тэгтээ тэрнээс ш. Төвч мэт тий акайчдаг уу? Тэг л ачаа шаар. Танд битээ баялаа ой. Түр рэп яа. Oh my bad. Рэп зүг үүсэх ой. Рэп зүг үүсэх. Түр дик хайлаа гүгэд. Би ч ихлэд нэг л гүч. Түр гүгор. Гүгор. Аа, сар би ялах шин. За, бууга. Дахин цаана. Акай гавчаа. Ача 2 андрэ. Ака авч дүрч байна. 2 байгаа. Окей, боё. Боо байхгүй. Явчих. Тара. Гадаа шмөх хийчихлээ. За тэгээд. Тэ би шууд гүгэрч та. Би кросс хийч. Мен цаатлах хийж шүү. Цаатлах нэг үү. Би цаатлах хийгээ. Хийч юу. Яа энэ хэр нийлдэх ус юм. Ара даа. Nice. Nice. Дэг мэд түлч. Дэг мэд түлч. Бус нүгд түлч. Дахиад нэг. Nice. За, за, одоо сайлах го бөөнөрөө. Одоо сайлах го бөөнөрөө. За, юу бит буцаад. За, за, за. Би л наач. Сайтан. За, буцаа. Э, үгүй шээ. Юу бит энийг авчараа. Гадны ап шүү, галах ап. Арч ирэхгүй хаа. Сэрэх хөх. Бүгд секрет. Тэг битиг үгээр, тэг битиг үгээр. Ой ээ. Найс. Апэна чухай та. Апэна ороо та. Апэна ороо. Идэс бор. Тэр надад афан ашигч юу биш та. А үгүй ан. За за ака өтрөөс би. Арч. Хайр
эхлээд дургуур яддаг. Надад нугаар, нугаа юу? Цаацхыг шалгаарай. Тэмүүч цог яв. Тэгээ байх чи. Дахин нэг ой. Манас чир. Бара бара. Дахин нэг ога. Гат. Шарас. Тэмүүч анда өрөөд ирэл дээ. Шаар гүрч ивэн. Томазоны томазоны баруун. Явач. Агат. Кэч туу атья гайс. Альтэм. Били маши нууца орлоод идэх шат. Аа? Оо, биста. Хосоо, хосоо били ойл. Нууца уралдаа шатгаад. Хаттер нэг. Аа, пицтай. За, 10 10 10. 10 ороч ээ. Гаднаас том алга ирж байгаа. Тэгээ хэвэ. Батлаж шаард. Ийм хартай шээс. Гуруулаа сайт, гуруулаа сайт. Сейчас скоро так сейчас. Тот, ах, это. Тебе рэп л газар авчихсан. Сейчас, хойлоо. Би шууд шахлаарай. А, сейчас, шахгүй юм байна. Баяр. Бери нос. Дара нэг. Яг смок нот нэг. Дарас. Би рэпер үлээ. Хаур гон гэсэн бэ? Рэпер. За. Let's go. Let's go.
Нэг нь нэг нь ард нь ард үлдчихгүй. Гад биш үү? Ашаас үгүй мэн. Гадаа хоёр, гадаа. Гадаа бүтэр юм шүү. Хоёр гад. Бэж бэж бэж. Аа! Хотолё гэж бодсон юм. Зөв хотолохгүй би танд ирчих. Яар яаж шүү. Cross эсэ. Бэр хат. Эсэкт орчих шиг боллоо. Бомб нь. Гада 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 гада. Бомб нь ил юм уу? Ил ил санта ил дэ нил дэ. Камера дараач туслах бол. Бас баг гарчихгүй. Би шарахч оруулахгүй. Сайн нэг ветр уусан баха, бэр уусан. Би нэг үүсч оруулахгүй, нэг үүсэл хараа. Нинд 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 нинд. Баагай. Хаште. Ага, билэнд хачиж. Апачиж. Цэпирэх явлаа. Мучаанда том алганаас авчираа. Йоо. Хаагур гадуур юм уу? Гадуур нэг шүү. Бэр орц. Гадуур хоёр орц. Хоёр орц. Камера онцсон байх шиг тий. Мань онцсон. Аагай. Аа. Секрет орчих шиг байсан. Наа. Боос очих гэсэн. Лөв лөв лөв. Талхалах. За саур мэд. Пицта. Ирэхгүй, ирэхгүй, ирэхгүй. Окей, түрүү зүхэл байлчих юм тийл бол. Нэг, нэг хат. Дээр оо. Билли гоё. Хэвнийг байж магадгүй. Аагай. Скип чарж байгаа. Аагай. Итгэв. Оо! Стахаш. Биста сонсогдсон. Нааш тий биста оган. В
Yes, I'm going to get on the night. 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 Секрет нэг орж болно. Нэг онцлоо. Рэп багхай. Flashbang. Аа, стаа. Дээ тийм үстэй. Хүү, яа, гадаа гадаа нэг гадаа томал гар орой. Бирэ байлаа. Аг нана харцаж байна чи баг хэм ирэх байтал биш биш аа тийш гаргаар залас гадаа нь бомбтой бомб авч шуу бомб авч оо найс гадаас ирэх гадаас ирэх тимээс аг биш тэмүүл били хүлэг очооч ээ били хүлэг оо Тэрс чирч болно. Энд дэнд дэнд. Чар алах. Э? Ямар эп стой. Хоёр бүр гүгэв хэвчээ тийш цай. Би рэп. Би данда апашач. Даза энд руу очих. Би гатаа тоглохгүй шүү. За. За би гатаа тоглох, би гатаа тоглох. За. Мен рэптэй тоглоч. Молотов. Молотов. Крас мөгөөс. Томас ч орно шүү. Үсч. Бом да атам шүү. Бом байхгүй гац. Би фул үтэд үтэд гадаг руу яваа. Рэп гацаар авчи. Катар 2 байна. Хитэг хитэг. Найс. Нэг улаа. Том ал. Тэмэн шар авсан, мэн шар авсан. Шар мэн дээр гоо.
Би нэм шахшаа. Нэг нэмд рүү орой. Мана авто юу гарч байна? Рэп газар авч. Тэт та рэп шахна гэхээр рэп хар гэж шахаа. За. Хатарсан. Шарс. Гадар үү. Нэг. За за. Хоёр. Нэг орцо орцо. Гадар гадуу мал орцо. Найс. Ой, манай юм шиг. Ямар токсик нэв пста. Цатгаар. Тома, гадуур. Эскөк эсвэл гэдэгч. Чек чи нэг рэп бай. Амрэм шач. Ройна гранат. Араг. Паш. Арас хойло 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 хойло. Ани. А тэр. Үйнт орч болно үү? За нүдэн шар. Шар дотор. Аа. Тулчи. Зүүн тийшээ пицта. Зүүн гүш баруу яваад тийш чацаа. Өө надаа апайчих уу? Апайчих уу? Тэр апа апарач. Пили бура хагш ажилла. За өрсөлдөө пицта байхгүй болоо шээ. Гадаа дуу шүү. Гадаа харахгүй. Бүгдээрээ цулдрж байгаа нэг газар дуу орно шүү. Тэмээ гадхаа аялаа шүү. За, хоёр ап, хоёр ап. Мен рэп тус. Рэп, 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 бүгдрэ, бүгдрэ. Стай. Би, би, би. Нуучаа нин чад нин чад. Хараач шүү. Нуучаа нин. Өө, гацсан. Дэрц гарцсан. Эгэх го. Мандаа. Ик оч, ик оч. Пицтай юм аа. Шач бүгд нэг нэг талаараа шач. Би гадаршлаа. Шашха. Дэж гарцсан. Дээ алууч одоо. Пста баяр аван таа, тикер аван таа. Сэн алууч. Рэмпар. Одоо рэмпар шаш маа. Балаа урах гэж үлдэж магадгүй. Хүмүүс аанад туссан ш. Окей. Крос мок гэж. Найт.
Flash. Deploying flashbang. Tactical. How is the side chip? Yeah, it's that. How is that side? That's it, man. Сайт сайт сайт. Бара барж толцох уу? Бистэ зүйл дэч. Бай бай. Гадхай гадхай. Манаата. Гадтай грэп. Би би рэп. Надо ич. Так, так. Гадас мөгөн үү? Орч нь тэмч сонсно. Сонсох тухай надаа. Ер нь бол хэвчээ мэдэхгүй. Гадаа эсвэл хэдэр байхгүй шүү. Та байхгүй. Так, так. Баграп, тиграп. Экскут кэнэ. Аа, эсвэл. Одоо ийх шүү. Нэг талаараа шахаж багдгүй. Нааш аяах уу? Хэрэг хэрэг аяасан. Би том атанаас авсан. Тамир эсвэмж аав, эсвэмж аав. Аа, найс. Аарав ч орсон байхаа хурд явцгаа чи. Аарав ч урд шаачлаа. Ороод ирсэн, ороод ирсэн. Аа, юм уу? Аа, батян. Аа, шасаа. Шараа. Аа. Fire the hole. Throwing flashbang. Аа. Яа! Зөвөр гарах гэхээр. Заа. Пистан. Гэлц гэлц сайт руу очихгүй те бистэ ингээд хамгаалалтаа сонио алдааш яаж юм аа. На мен ач юу. Юу л апаар харбарг болчихлоо бистэ. За би том алгаа бай. Амд мен гадхаа бай мен гад. Оо ямар. Атас мөх. Рад нэг флаш. Бас. Гадар баг. Нэг юнит. Хойл. Найс. Oh.
Шот винтер гүүж ороод юга секретер секрет явлаа зөө. Тэ смок хийш. Окей. Гатар. Гатар байна. Гэтэ том алга орж маадгүй шүү. Гадуурны гадуур буцсан. Гадуур. Хоёр энэ хоёр энэ миний ойлгосноорлаа аа пста аа гоо пста би араас дагаж явж байгаа. Nice trafaj chasa. Bende, bebe. A chasa. Chasa show, guys. Aí mais lá ir to. Fuck. Тэг уулаа бай. Манай бүр гадар. Надаа оногцсон шүү дээ. Юу гадаа юу гэж. Мэдгүй. Чичиг алга. Том алга. А манай ба. Худал кичиг худал. Худалхгүйс юм. За тэр мэр талаар яг хэн бодох вэ? За дуус. За дуус хадуу. Аа, рап туу. Худах. Айл чи хоёр авчихсан. Аа. Худал худал. Гадхаа зүгээр хагас мөл. Рапыг бараг. Дондоноор ч авчиж болохоор өстөг байна шүү дээ. Гатар нэг авах биш үү? А пста. Нэг шара тулцсан, шар тулцсан. Дэр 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 зүүн дэр, зүүн дэр. Зүүн дэр. Пста. Та хатаа гацраа. Санаа гिचч өгдөө яаж тэрэг юм уу? Гадуур тогшоо. Гадуур бүр смөктөдөө бүр батлалчихдээ. Гадахын наатлаа хийчих юм смөк ин. Гадахын наатлаа смөк хийчих. Би нэг утаслаа болж байгаа ч. Өдөр нөгөө нэг кроссинг хийч. Кроссинг хийч. Толц толц нэг толц. Дахиад нэг дахиад нэг. Аа.
Ямар адуу смок хийгээд байгаа вэ? Яага таана хоёр смок хийгээд байгаа юм бэ? Бид та би ойлгохгүй надад ч. Дэрсэн байгаа юм даа. Дэрсэн байгаа зүгээр батна. За, сайт нүг байхгүй. Ой, ингээд тэ болохгүй бол угаасаа Дахиад гатар, дахиад гатар. Дахиад гатар. Оги, оги смок ич ич. Чи ич. Ментор биш та наадлаас нь. Дахиад гатар. Өтөр кроссмок нээдэв нэг нь кроссмок. Би дээ нээдэв. Тэмүүч ой шахаж олно шүү. Бом битээ алчраа. Секрет байгаа хта. Бат би мал татлаа ёо. Яг хөдөө үвэл төл төр. Рэп ди наа нэж мод. Тайтан нэ сайд наа нэ. Найс. Рэп ди наа. Рэп рэп. Пистарай фарста яах гэдэг юм бэ? Алуучсан. Бит хоёр, бит хоёр. Яагаад гэж хитэт тий би аа. Ойлгомжтой юм дээр пста шууд нойх та бодоод тах юм пста. Хараад өчтэй л болоо. Тэгэхгүй тэгэл гадаа бах смок хийж байгаа юм шалцсан тэгэл. Сайн нэг смок хий давхар. Ман кросс ч юм. Гүй гүй гүй. Тэр кросс энэ ханд байлга хийгээд амархан смок ч тэгэл. Бич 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 10 гоор 10 гоор 10 гадахан хэлсэн энд нэг байна энд нэг кан 10 гоор 10 Шар алга хагасаад 2 шар 3 юу ороо тэгээд 10 ороо хүч. Энэ гаднаас орж ирнэ. Танаас баашд нэг том алга
манай манай хашаас гадаа нэг гаднаа хэсэг эвник хойло хойло хашаас үгүй юм уу үгүй ч юм болно шарас гараад ирцээ Рэпэн их сашж байгаа. Модыг дуусна уу гэж. Дөхчөөч үе нэг дөхчөөч. Харц гонсо. Тэмрэ шүү доош сайн лоб. Нэг доор. А Б 2. Бам бит дөхөм штий. Тэ яа ит ч мал татсан. Гахалтай пистоо. Яа. Ас. Хаммар сони юм бэ. Нэг хүнд 2-3-аар онлохоо болчооч хоёо. Тамира хүнтэйгээ цуг авчих та. Цаашаа шүү дээ бодох. Зүгээр хүнтэйгээ бол хүмүүстэй хамгаалаад хөлтөө пистоо. Дүүл олтаа лалар. Гол нь дүүл шттэ авах. Ача апаарлаа. Бү апахгүй. Газ апах. Рафарар. Аа дэ сайтнууда өлтөхөө ороороо гайс. Last rep rep. Gosh. Here para. Let's go. Let's go. Тонач. Матур матур толгож үзэх хаа. Шарой. Гадас мөхөд. Айс аги, нох төш. Гадар алга шүү, гадар алга, гадар алга. Атага на чааташ. Бит нэ бодотгоч.
А чи байгаа мó? Биш та таа бодоод байгаа. Тибис автаас. За найс. Бүр цаас харж байгаа сая. Тэмүүч гоё биш та маа. Би чамаг мэддэс оч хараг байна да. Цаа бай. Акагаа. За кэц кэц яваа. Юу нэг ага рэп газар барыг хатдаг зүг юм байна уу? Хатур болш. Боц шо. На карте дэрэс. Юнит дэрэс. Бара дав тай. Хана катур байна. На хаттай байгаа шо. Тэмрэг. Яг халах нэ баруун талд. Халах нэ хойхон талд байсан. Сэвч боддог. Аа. Тэндээс хөдлөж хөдсөн байж магадгүй. Пасёкро дохын харааг шүү. Секрет. Хоёр орцсон байх тэгвэл. Аа, салар. Нэг сайд дор. Бас нахтай. Дор хаалга. Аа гай. За шай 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 писта. Овер тайм гаргачаад хожигдоо шавал оногоо шүү. Яа. Аач мант. Наачтэй. Ой. Чо юуи? Чижиг атал гарсан шүү. Тэрийг үстэй. Бурэмтлэг ухаан амир хараач гэдэг шат сая. Go go go. Аа, бай бай. Бай, бэк. Хар. Шас ой, намайг утгалцсан биш пистач. Яа юу? Нэг хатар байна. Сонсож чинь гадуур. Тавгүй. Ба ук гэж. Найс. Мэч утгалч юу бэч. Ой бэч. Аг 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 бэч бэч. Аг бэст яг хоол алгач шээ чи. Одоо жоохон төгөөс шээ сууц шээ. Одоо аа тэг. 10 бүр 3 орч маад байна. Яваач юм би. Ахад их дагуур хаалх. Бом бооц. Зэг доош оц. Танайс. Зэг доош оц шүү. Бом баатар байгаа. Бом баатар байгаа. Хабра арс. Сай сай сай. Найс. Гуд хэлфо.
Сайн уу цаамагш. Сайн уу цаамагш. Санаг гинөө. Шарашач, шарашач, шарашач. Түр шарахгүй гоо дараа. Дэр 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 дэр. Араагүй мө. Тай тонсон өгцөө. Томал л. Томал гарсаа. Тэвэл. Хойлоо. Хойлоо томлох. Тэр тарцарц. Үүлт тавьсан да. Зүрл таа. Наач зүрл тавьсан. Гадстраа наст. Behind you гүшээсэн байдаг шат. Бараг амжихгүй. Бараг амжихгүй шүү. Арач мэп юу лээ? Юу лээ? Трейн стринг.
тахаа. Яг ямар хаваатай гинэ. Ингээ ихтэх үү? Ингээ ихтэх үү? Гүй анда юу штэ. Дисайдер мэр. Тэн зөв хонхо. Яа. Паши гоо. Бүтгэнд. Тэр биш шүү дээ. Баа дэрөө. Оо шас манаа байдаг шээ цай. Йоо. Багад нэг байгаад тэр хий юм болсон аа гэж. Эн за. Аагийн маги буудахаар гайхлаа шээ ста. Тайдний ард үжиж яаж буудаад ингэж бодлоо шээ ста. Тин ч эн за шээ. Big dog, big dog, big dog. Акате. Нэг л акате бай. Аа. Ач нэг акаа авах хэрэгтэй та. Ой, акаа штэц. Читцэн хаа. Найс. Бид энэ нэг юу сэсчээ бодох та. Түмүүч анда сайн сэндвич хас мөгөөч. Тай флаш та. Яа бит та. Яа би. Вау, смок энэ дөрөв. Хоёр сайт дээр. Энд дэгэ. Найс. Нэг коннектор авч бом. Гоё. Yes. Коннектор. Kids. What the fuck? What? Тэ коннектор авахгүй байсан чи хэрэггүй аа. Сандчихас бүгэ гээч төвч анда. Юу орсон шүү. Тавтаг та. Тоссан. Сандчихас бүгэ. Хи юм бэ биз та. Нэг апэ. Сайт сайт сайт. Сайт сайт. Билий мэн бичсэн анда бичсэн гэж. Өмнөөсөө пистаа. Цагийг чи пистаа гаргачаад амигийн кичиг аргасан. Ака ака ака. Ача хайцсан. Ака чи чөө гайс. Авин дэг. Bonded. Өөдөө бэксэт бай. Яа. Ой, ай бай бай бай. Тэмрэ ай бай. Ошас. Тимэд тимэд нэг ким. Шагвар. Даш буц, даш буц. Ким нөө.
Ами тапага, ами тап. Ами. Ами. Йо. What the fuck? Ака пизда. Юу баха Францад мисти пизда. Ави та нэг шо ав. Ав ав ав. Бэксайд нэг ави. Ашн вэ. Заавал хар орох шаардлагагүй сгүй ас юм байна. Шалт юм байв. Оганда дигл аяра. Ой, арч ой. Арч, арч, арч. Бро, оги, бро. Аяг ванда надаа. Thank you, bro. Нэг сандвич. Эй, нэг нь тулцсан шүү, тулцсан шүү. What the fuck? Pop-tag baranlaltaad. Be 11 gois. Be balj. Boskhoi. Мучанда сэндвич хас мөхөж. Мань смөх бай. Ээ. Тим мэдээ хас мөхөж шүү. Би. Коннектор смөх хийж аа шүү. Тавиар, тэг тавиар. Тави ар далаачтай бит та хий. Тави артхаа. Хим онцо, хим он. Тари ар онцо. Бам бам бам. Коннектор, коннект. Гарцаа. Асачтай. Айдан давдаадах юм байна чи. Юу вэ та байлаа? Айдан байна чи. Хөөе, хасаа уурлаа шүү. Таатал төв царилж байна. Микээ тахгүй байгаа хараач чадчихсан. Ааш. Юу шахаад. Бостой. Сайд үч смок хийчих шүү. Аа. Ибокс гэхэрч портог тул. Мэй зөв бит хараад байгаа. Гравин. Тэ сайт гол сайт гол. Сайт гол нэг байна. Унсаа. Унсаа унсаа. Авид нэг энд байна. Би шатсан ш. Ари унсаа. Карташтай. Сугаа. Хайра.
нэг тимэд орцсон. Одоо нэг тавар тав тав гол тав гол алаарай алаарай. Алаарай. Үу. Бомбон бэтэ бэтэ гайс. Бүр бэрэг болсон. Яв баа да яв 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 яв. Кайстер баа. Найс. Нэг сэтгэс. Нилдэг вэ нилдэг. Бам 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 бам
Бид энэ цаг ач. Бана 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 бана. Оо, писа. Камера акаг нүгэлтөө. А. Ата борч тэ би л алаа шүү. Танд ч ач. Энэ юу аюуг бүшлийн ана. Уу! Коннект швэнц. Вау. А энэ гэн байна. Тулц тулц. И бокс энэ. И бокс. Би заадаа смок өдрий. Наша, наша. Чи наша ирээ чаала. Оптог ин хараад өчөж би. Оптог тартагаа. Хоёр. Өтгий. Арайба писта. Тавра писта. Манаагийн эйфикс юм хааш. Нотаны бэгээ ташуурдаад үгүй юу? Бэгийн пистакуудыг нөө муугар дуудлаа юу? Би жанда мен флашны чи зөө шууд гараад авчихсан. Давши смок. Араач жаваач одоо чи. Одоо оч. Дүн дүн. Surprise. Ашиг. Хоцой. Цоотой жаваач гэж. Дээгүүр нь толцсон байж байна. Флаш та тэлс флашлаа. Тэвэж бит. Нэг пиксл нэ, нэг пиксл. Доор нэг пиксл шүү байж. Маар дав шүү. Флаш, флаш, флаш. Жич. Саач спрей. Снайник. Авай гол нь. Эк эк эк.
таг онцгай. За байны дээр 250. What the fuck? Их хутгал. Бизнес дүн нэлэх юм аа. Фокт. Йоо. Бизнес. Ой, бизнес үнэн хэлдэг. Бирд юм уу ааш бистач одтоо. Би нэг хотлосон надаа боо واخхгүй гэж готлцдаг шээ. Яач толчоо. Өөрөө смок байсан. Тамаа тийм үү нэг кичиг наали. Тимэд пиглж байгаа бистаг аасан. E box нэг. Хайви драп. Stop sign. Би зэтэр гарта. Би чи трак авахсан. Ус. Потог нэг байна. Потог нэг байгаа. Та такко гогорогорогорог. Ах. Хихи. Э, тошка 3 килт шийж. What the fuck? Ситэдэ 3 киш ас. Э, олж. Э. Зүр би ситэдэн байга өгч байгаа юм гарч ирнэ яа. Аац ич ялга алга анда. Би ави биш би ави. Хойд хамт туслаа. Ай флаш. За. Ай флаш агаран. Decoy. Deploying flashbang. Ай ави ол ави. Удай. Чичи. Ин аа, наа. Зотаач. Би бегаа үйтэ. Бан гахат гэ. Тэмүүч 8 гэлтэй миний дээр явах юм. 2 ассист. Аа, тэгээ 2 ассист тэгээ бас лаймер юм шиг. Decoy.
Таас ой. Би кэр. Уу. Yes. Бич. Дарч байгаа юу? Рок. Ой, бэс, ас бэсрэс руу чи. А шот орохгүй юмсан. Манай. Тэмүүлж биста буцчихгүй дэ бороо. Эйса. Тэ моног юм шиг байгаа байх юм. Пик. Тимэд алгаа. Бэ. Тэгвэр хоёр орсон шүү. Биш. Move it. Түшгэжээ гүйтлээ пистака. Гүйтгийг шахах юм пистака. Дахиад гэч. Яа. Ба бай. Тэмүүж дэлхэ. Арай л раунд өгөөд нөө. Арай л раунд өгөөд. Нэг тэмэд. Улаа. Поптог чичүү. Ой, хоёр айва. Хоч сайт орно. Boyer guys, boyer. Oh, I hate it. Ah, chill, boy. Let's get this done. Okay, pop to the roof. Roger that. Smoke. Incendiary out. Fire it off. They got the first. Pista. Hey, come here. Flashbang.
Аа дах нэг байгаа шүү мчсэн. Бир орч мат. Бир орч. Мэрц. Bomb has been planted. Нэг даагаар орно, нэг даагаар орно. Нэг баруун баганд байгаа. Nice. Тэр. Тар тар тэр. Тэрнад. Ика ика. Татлаара бүрчилчихээ гээд. Манай арааш. Намаа битүү. Нэг айв бити. Айв чи битлээ буцсан. Ааш ааш. Смок. Хойлин хойлин нал. Юк. Ас фас фас. Бигансо. Шагар дээр л байгаа чи. Руу дараа сүгэн чи шиг. Шагар дээр л байгаа. Кристи шат. Аа, хэнийсэн мацсан юм бэ? Нэг улаа. Аа нэг улаа уу Айви. Хоёр төр, хоёр төр би орж маалгүй. А боожр чинь, би чинь. Нэг коллектор, нэг тимэд рүү ирж ирсэн. Аа надаа орондоо орог. Кэст Айвигаас явцсан байхаа чи зүгээр юу л аа. Коллектор. Тас коллектор. Коллектор, коллектор ой. Апасэл, апасэл.
хуучин хайчин аа. Get back now, clear the area. Аа тий сайт руу орохгүй штэ энэ. Зна апаг надад надад. Аа бистэ хүчээс уулгаад битэ штэ. Яагаад баялаад байгаа юм бэ та? Юу хуцаад байгаа юм бэ? Тим бид нэг ч ороогүй. Сайт. Сайт онсо. Баама тавьчихна уу? Зааша. Мен газар авчихв. Тухаанда чи юунда нөө тим идэха тэнд авчихаанда. Тэврэте апа авачи. Яха яха чи авчихв. Lean down smoke. Мен попта гөр. Lean down smoke. Grenade out. Дик. Дик. Дэкэш. Та бомба авчихсан. Бүкэн. Фанта. Бэр уусаа шааж магадгүй шүү. Бэр уу. Зүүн юм шалгаа шүү. Аа. Бомба авчихсан. Шууд хойлоо ярддаг л даа. Хин дөө, дөө, дөө. Ааха. Тэр хэрэггүй. Тулаач юм уу дээдлээ. Смоклоо гоё. Ма. Throwing flashbang. Throwing flashbang. Дэрэг, дэрэг. Бигэн дэрэг. Хашаас nice. Сэ бигэн дэтлээс гүйтс юм шиг байна. Төшөгстэй өргөн баста бэлтгэ үтсэн шааж. Таш нэг ко. Тит. Grenade out. Incendiary out. Lay down smoke. Fight back. Тим итгэ, тим. Бэ руу орсон биш маа. Бэ сайт харж байгаа та хоёр. За. Бэ дүлэж яж маа. Топ дагаар орсон биш бас маа. Хаа нэ?
Pop dog, pop dog. А манай үнэм үү? А даахав. Дрэс труп. What the fuck? А таахан баа мөн. Би зүр зүр би. Чиний хүч. Би хотлоо над анзаач бистэч тэлтэрэл тактик яваад шүү. Ба ганац чи шүү тийм тийм тийм. Оо пистэдэг. Ара уу орцоо ара орцоо. Тэнийг баа шүү. Тэнийг баа ласт. Олон биш магадгүй олон биш шүү. Хаалаа фас. Ного ного ного. Ного. Аа та бай. Юу ч болоо. Ата хараалцсан буу хаймаар байна. Гайс. Ака чич юу тэмүүч анда хайх уу? Баярлалаа. Ман на такас чаас толгож бодчихсон. 8 minutes left for time is up. Smoke. It's in the area out. Fire in the hole. Кэр биш үхэ. Аюу яахгүй. Яахгүй. Би тийм ээ. Биш маатуу. Яахгүй ч. Ару ару. Одоо бүгд шүү олов. Бааш тий. Fire in the hole. Deploying flashbang. Жи жи. Жи. Жи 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 жи. Жи жи. Thank you for the stream, guys. Ашх.